Бүхний холбооныхон өнөөдөр хамтарч ажиллах түүхэн санамж бичиг гарал суулгаж цааштай хамтын ажиллагаагаа эхлүүллээ. Энэ нь ижил төстэй хамтын ажиллагааг идэвхжүүлэн тамирчдын амжилтыг дэлхийн түвшинд хүргэх зорилготой юм байна. Самбо бүхний спортыг олимпик хөтөлбөрт оролцуулах хэсэг талаар яригдаж байгаа учраас хоёр холбоо хүчээ нэгтгэн хамтарч ажиллахыг чухалчилж байна. Тиймээс хамтын хүч амжилт гэсэн уриатайгаар хамтран ажиллахаар боллоо. Өшөөл олон залуучууд олон хүүхдүүдийг энэ спортын төрлүүдээр хичээлүүлэх зорилготой хамтгач. Одоо бид нар чинь бол олимпийн аврагтай болоо, дэлхийн аврагтай болоо, жуулгаар аврагуудтай болоо, самбо бүхэн дэлхийн хамгийн их аврагтай энэ төрөл одоо өршөлтөө ихтэй байгаа болохоор өртөндөө бидний улам их амжилт гаргахын тулд хамтгач байна. Одоо яг хүнд чиндэр бол бид нар маш зөвхөн тамирчид хэрэгтэй аврагч амжилт гарах нөхцөл байгаад байгаа гэж шийдэв. Гэдэг бол хүчээ нэгтгэж дэлхийн олимпиадад хамтарч оролцоё гэсэн юм санаа. За үзэгч та бүхэнд хөтөлбөр